бид үндэ өрсөн явдаг баярлалаа. Эндээ та бүхний цаашдаа ажиллах болмор өндөр амжилттай байж, компанийнхаа боломж олгоны дүүрэн ашиглаж амжилт үтээлээр ариунтай ажиллах болтугай. Одоо ойсхон дэрлэд ирсэн байна. Одоо хийхгүй чадахгүй мэдхгүй гэх юм байхгүй. Одоо шинэ хүний авраад дээр орсон усуудаа ойсараа сугалтаа хийлээ. Сугалтандаа бас компанийнхаа сугалтанд суулгаан тийм ээ. Эндээ яг та бүгдийн ажил сайн байх нь харагдаж байна. Ингээ бүгдээр энэ ажилд нь амжилт хүсээд урд хурдах юмнууд тогтой. Түүнээс өмнө одоо урьж ирсэн хамт олон найзуудын бэлгийг одоо ингээд картуулж өгье. Уулын телевизор авъя гэсэн тэгээ харах авч амжихгүй байсараад явхад үзлээ. Энэ нэг өөр очлоо. Нөгөө цандаа үзээ олоо. Сахаа явуулаа. Тэжээсээ сурвах нь сахаа явуулаа. Сахаа. Наша манага. Сайн.